Bana? Bana? Ben sana bana ayı üçü teri. Abi. Ya, ödünüm de görgeyi sakamsın o da. Ama sakamsın. Ya, bir dinlisiyle olan batırahta olsa, otostan çürgeye delgiyi mongolçuğud, online radyoğuz tanıda olup ıgıtsın bağıma. Degar ünlü mündende, olu olsayın emektejüüdü erkeğe kamgalık ödürüyen bayrı emindeyi hündetik görgeyi. За Мартин амиг тохиолдуулаад манай радиогоор дамжуулан таны хамгаас хайртгүй мөнх баяр бэр азаагаас нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. Оо яна. За сайхан хүүхдүүдээс нэлгээс мэдчилгээг таньдаа дамжуулж өгье. Нарлаг хорвоод жаргах биеийг надтай ээж минь сайсан билээ. Ухаарч гүйцээгүй гинэн сэтгэлийг минь уучин болгон тэтгсэн билээ та. Ачтай төрсэн сайхан ээжтэй, азтай мэндэлсэн өрн бие билээ. Цэвэр ариухан ээжийнхэн сэтгэлд цэцгэн олон мэндэлсэн билээ. Хүүхдүүднээ сайхан ээжээрээ хаанч явсан бахархаж, ийм сайхан ээжтэй дэ үнэхээр дэндүү их баяртай явдаг. Ээжигээ уурлуулж гомдоож ирсэн бол мөн хүүхдүүдэд явуулчлаарэ. Хүүхдүүд нь таньдаа хязгааргүй хайртай шүү ээжтэй. Баярын мэндийг хүргье гэдэг үүрд хамт байгаа ч ээжийн хэмээх сайхан дууг таньдаа зориулсан байгаамаа. Баярлалаа. Тэгвэл хүүхдүүд мундаг шүү дээ. За, хоёул хүүхдүүдээ тань зориулсан дуу сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За, салгахтай. Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэл хэр талын хинцхэн сарнайн би Ривэн дэлхийшиг Ачилдаж таныха Алгны толян дээр Ургасан байж тарана Ривэн дэлхийшиг Ачилдаж таныха Алгны толян дээр Ургасан байж тарана Өнгийн цэцгийг тансагхан гэвэл Өргөн дэлхийг мартахын араагүй Өрийн дүрийг нар шиг гэвэлээ Гэрлэн таних байж таарна Өрийн минь дүрийг нар шиг гэвлэж Үлэмжийн гэрлэн
Бүүрийн дуу сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байдгийм ээжээ. Бүлийн сүү залгиж өссөн болохоор бүтэн хайрын дүлгэдүүлж өссөн болохоор бодол минь гэгэн байдгийм. Бүүвийн залбирал өвэж байдаг болохоор заяа мэдэг шиг байдаг юм аа. Энэ хорвагийн хамгийн хүчрэхэг хамгийн гайхалтай эмэгтэй бол миний ээж юм аа. Сайхан ээжтэй баярын мэндийг хүргэе таньд хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү гэдэг. За хайрт хөө. Аа мөн хоёр бир азаагаас нь хамгаас хайртай ээж оюун талхис өмтчлэгийг дөнгөц цаг хүрглээ. Иргэд оюунчдыг ол бүгдээ байна уу? Баярлалаа. За хайртай хүүхдүүд ихэнх нэлгээс өмтчлэгээ таалагдсан болов уу танд? Таалагдлаа яг юм. Маш их баярлалаа. За хүүхдүүдтэй хандаж хэлэх үг байгаа болов уу? Оо миний хүүхдүүд ээжтэй ээж хүүхдүүд хайртай шүү. Энэ хүүхдүүд мундаг шүү. За тэгэлгүй яхав. Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан мөхнийг үсэ. Амьдрал наад шаргалаар үргэлж дүүрэн байг. Ажил үйлсэн үйлс үтэлээр үргэлж дүүрэн байхыг хүсэе. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. Аа баярлалаа. Та бүхэн ч гэсэн маш их баярлалаа. Гоё мэдээлэл өгсөнд. Баярлалаа. Баяр та. Бүгд тэ хайртай шүү.